хамтдаа гэр бүлийн урамшуулт хөтөлбөрт бүртгүүлээд хоорондоо үнгүй яриарай. За үзэгч та бүхэнд өрөмдөг хүргэе. Өнөөдөр 2018 оны 2 дугаар сарын 13-ны өдрийн мегмар гараг. Улсын нийслэл Улаанбаатар хотод орон 18 цаг тэг 1 минут. ТВ-ийн 1 дугаар суг радио FM 103.6 дэлгэн хамтарч энэ цаг мөчид Монгол Коммент нэвтрүүлгийг орон даяар эхлүүлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр мэдээллийн тэргүүлэгч вебсайтууд онцлсон гол халуун сэдвүүдийг үзэгч та бүхний санал оролцоотойгоор Монгол Комментийн энэ дээрээс цензургүй дамжуулъя гэсэн бодлогоо ТВ-с Mongolia гэсэн пэйжид лайк дарж нэгдээд лайв хэлбэрт хүрж байгаа Монгол Коммент нэвтрүүлэгт үзэгч та бүхэн нэвтрүүлгийн төгсгөл хүртэл сан сэтгэгдлээс цензургүүлэх боломж байна гэдгийг тодтогч уламжлая. Өнөөдөр яригдсан хэлэгдсэн хэлэгдэн гол асуудлууд байгаа. За мэдээж хэрэг хурцын асуудал хурцаар хөндөгдлөө. Хурцыг тойрсон асуудал ерөнхийдөө бас задрах хандлагатай болоод явж чинь хид хідэн одоо юу гэдэг салбарлаж шít. Одоо нөгөө хурц гэдэг том сэдв чинь бүр ингээд олон тийшээгээ салбарлаад за бүр хид хідэн тодорхой байгууллагууд руу очоод одоо бүр тэр үтгийг иргэний хэсгийн байгууллага руугаа хүртэл энэ хурцаар дамжсан ус төрчийн яваад орчихсон иймэрхүү нөхцөл байдал хандлагууд байх шиг байна. Шүүх тодорхой хид хідэн шийдвэр захирамжуудыг гаргасан гэж энэ хүрээнд. За ус төр ерөнхийдөө уг нь улсын хурлын чуулган завсралцсан. Өнөөдөр бол хид хідэн байнга ороод хуралдсан юм билээ. Улс төр ерөнхийдөө төлөвшөх тогтнох ийм хандлага анзаарагдахнуудаа гэтэл илүү их халж байгаа ийм дүр зургууд анзаарэгдэж байна. Сар шинийн баярыг өгсөн бас шийдвэр захирамжууд өнөөдөр хот үүргийн удирдлагуудын зүгээс нийтэд танилцуулагдсан хിവэрэ байна. За цагдаагийн бие бүрэлдэхүүн бас энэ сар шинийн өдрүүдэд өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллана. За нийт эргүүлэх одоо үр гүйцэтгэхээр гарах албаагчдынхаа тоог нэмэгдүүлсэн байдлаар ингэж ажиллахаар болсон гэдэг мэдээллийг нийтэд дуулгаж байна. За бас манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр бас нэг тийм хүндүр сэдв гарлаа шүү дээ. Эцэг нь тодорхой биш гэж хэлээд хүүхдээ авчиж гялгар утанд хийгээд хайчиж байна уу? Өлөдөө өгдөг. 19 цаг 30 минутын мэдээгээр тодорхой гарах байхаа энэ ерөөсөн юу эсийг л дуулдаг боллоо. За бас өнөөдөр мэдээллийн сүлжээ захим сайтуудаар явж байгаа нэг асуудал юу гэхээр зэрэг нөгөө бидний чи ургийн овг гэж байгаа шүү дээ. Боржон одоо юу гэдэг те ингээд ургийн овг дээр чин жан гэдэг овг нэмэгдсэн гэд ийм асуудлыг иргэн хүн нэлээд бухимдаж энэ фэйсбુક ертөнцид бас тавилаа. Хоёр хятад иргэн Монгол улсад цагаачлаж ирээд дундаасаа гарсан хүүхдтэй Монгол нэр өгөөд тэгээ ургийн овгийн энэ жан гэж олгоод ингээд Монгол улсад одоо хууль ёсны ийм овг ухсаа үүслээ. Энэ болж байгаа юм уу? Төрийн чинь бодлоготой таарж байгаа юм уу? Нөө үндэсний аюулгүй байдлын тэргээд асуудалтай чинь зөгцөж нийцж байгаа юу гэдэг ийм асуудлууд яригдж байна. За аль болох ерөнхийдөө сар шинийн баярд өгсөн учраас аль болох ерөнхийдөө мэдээллийн захим сайтуудын онцгой ач холбогдолгүй болов гэсэн тэр зүйлсүүдийг л тодорхой цаг хугацаа идэж дурдахгүй байл гэсэн юм бодол байж байгаа. Товчгоо тодорхой дуулах ёстой гэсэн хідэн сэдвүүд байна. Энэ асуудлуудыг урайгаа хэлээ танилцуулаад явъя даагүй. За. Монгол комментэд нэгдэцгээе. За, Google цэгийн сайтаас өнөөдрийн онцлог мэдээллийг онцлтъя. 98, 99 настай ахмадуудад хүндэтгэл үзүүлсэн байна. За, 100 насны босгон дээр ирж байгаа 6-даа таяг тулж байгаа энэ гурлуудыг хот дүүргийн удирдлагууд энэ тийм унжилгад хэмээх шороо нохоо жил гарах гэж байгаа энэ сар шинийн босгон дээр гэр орн очиж хүндэтгэл үзүүлдэг гэсэн ийм мэдээлэл Google-ийн сайт дээр байна. За засаг дарга Батулдын хувьд бол нийслэлд амьдарч байгаа 98, 99 насны сүүдэр зохирж байгаа 56 ахмад настанд мэдчилгээ хүргэн хүндэтгэл үзүүлсэн гинэ. Тэгээ засаг даргын тамгын газрын хилцээний дарга болон агентлагийн дарга нар ахмад насны гэрт нь очиж хотын даргын мэдчилгээг уламжилсан гэж байна. За эндээс бас нэг сайхан мэдээлэл гарч ирж харагдаж байгаа нь юу гэхээр зэрэг 100 буюу 90 буюу 100-аас дээш гэсэн ийм ангиллаар бас энэ өндөр настай иргэдэд бас энэ хувь гişг хүртээдэг ийм бодлого байдаг юм байна түрий. Энэ бодлогод бас сүүлийн жилүүдэд хамрагдаж орж ирж байгаа ахмадуудын тоо нэмэгдсэн гэсэн ийм сайхан мэдээлэл байна лээ. Өөрөөр хэлэх юм бол 90-95 хүртэл насны ахмадуудын тоо өссөн гэж байна. 95-аас 100 хүртэл насны ахмадуудын тоо өссөн гэж байна. 100-аас дээш насны ахмадуудын тоо өсөж 120-д хүрсэн гэж байна. Одоо 100-аас дээш настай ахмадуудын тоо өссөн хэмжээнд 121 байна гэсэн ийм мэдээллийг бас энэ статистик дээр дурдсан байна лээ. За бас энэ хоёр сар чи ерөнхийдөө бас одоо 28 хоногтой үндсэндээ бараг талтай ирж байна. За маргааш нөгөө гигаарын Валентины өдөр гэдэг ийм баяр болдог. За залуучууд маань бас янз янзаар энэ баярыг ярьж хэлж явах шиг байна. Тэгээ ахвд бас энэ чинь хүний сэтгэлийн асуудал шүү дээ. Энэ баярыг заавал тэмдэглэх ёстой гэж албадаж тэмдэглүүлдэг төрийн хууль журам хинч байхгүй. Тэмдэглэхгүй байлаа гэдэг чи тэмдэглэсэнгүү гэж одоо ад үзэгдэх юм нийгэм юм байхгүй. Зөвхөн юу юм гэхээр бас нэг хандлага урамсгал залуучуудад энэ чинь нийгэмд бас зөв зүйтэй зүйлд нь бас үлгэр дүүрэл болоод явж байгаа ийм үйлргийг бас алдаршуулаад танилцуулж ивэл яадаг юм болоо гэсэн бодол байгаа учраас папарацци нэг мэдээллийг би өнөөдөр онцлоё гэж бодсон. Энэ Mr. Docs гэдэг хамтлаг гэдэг энэ хойлгоо гэдэг залуу ерөнхийдөө нэг тэгж дуранд дүрсдэггүй маа. Би ер нь бол нэг хинтэнд таарч харагддаггүй. Хэвлэлийнхний дуранд ч гэсэн их ер нь байдгүй шүү дээ. Одоо дуучин хойлгоо маргааш энэ гига ари Валентины өдрөөр Mr. Docs хамтлагийг 10 жилийн дараа тайзан дээр ахин нэгтгэх гэж байгаа гэж байна.
Тэгэд энэ за яг тоглолтууд болж байдаг шүү дээ. Ингээд нэгдэл нийлээд тоглолт болж байдаг. Юу юм гэхээр зэрэг энэ гоё юм аа. Корпоратив зохион байгуулах гэж байгаа гэж энэ тоглолтод оролцсон залуучуудаас автомашины хацтанд тодруулдаг чинь. За ингээд бас энэ хайрынхаа баярыг тэмдэглэж байгаа, хосын баяраа тэмдэглэж явж байгаа залуучуудаас азтлан шалгаруулад одоо тэр бантгалцсан байна да тэр машин энэ үеч. Энэ машиныг тоглолтыг үзэх гэж ирсэн залуучуудаас нэг хосыг тодруулж өгнө гэд ингээд ийм мэдээлэл бас папарацци гэмээр сайт дээр тавигдлаа. За маргааш тоглолт нь болох юм байна. Би энийг бол бас нэг нийгмийн зөв зөвтэй сайн сайхан үлгэр дуурайл гэдэг үднээс нь онцолж байгаа. А ямарваа нэгэн тоглоом реклам даагүй. Энэ хамт гэдэг угаасаа реклам шаардлагагүй биз. Гэдэг үднээсээ. За асуудлууд байна. Хисто сонь юм үзчих. Нэг тагнуулын ерөнхий газрын даргасан хурцыг 90 сурвалжлах шийдвэр гаргалаа. Мэдээ цэгийн их сурвалж хан улд дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн шийдвэр нэхэмжлэгч Норвей алт уяг шүүхэд гаргасан хүсэлттэй тагнуулын ерөнхий газрын даргасан хурц нь 17-ны 10 дугаар сарын 26-ны өдрийн хэвлэлийн бахруулаараа болон 17-ны 11 дугаар сарын 20-ны өдөр сэрэг телевизээр цензургээр нэвтрүүлэлт оролцохдоо миний тухай илт хотод үндэслэлгүй нэр төр халдсан мэдээ тараасан үйлдэлийг хууль бус болохыг тогтоож тараасан хэлбэрээр няцаалт хийж уучлалт гуйхыг хурцад даалгаж миний нэр төрийг сэргээх нэхэмжил гаргалаа. Энэ шүүх 17-ны 12 дугаар сарын 6-ны өдөр хариуцлагч хурц нь оршин суугаа хаягтаа байхгүй гэдэг үндслээр нэхэмжлэлийг хүлээн авахаас татгалзсан захирамж гарсан. Иймд тагнуулын ерөнхий газрын даргасан Батын хурцыг 90 сурвалжлаж өгнө гэж. За хурцыг 90 сурвалжлаа. Энэ шүүхийн шийдвэр нь бас өнөөдөр надад ийм альбан баланкаар бас ирсэн. Энэ дээр бол захимд байгаагаар нь би илүү тод үзүүлчихэж байгаа. Энэ үчиж иргэний хэрэг шүүх шийдвэрлэх тухай хуулийн 155 дугаар зүйлийн 155-ын 3 дахь хэсэг зааснаар эргээстрийн дугаартаа Батын хурцыг 90 сурвалжлаж суугаа. Хурцыг 90 сурвалжлаж түүний оршин суугаа газрыг тогтоох ажиллагааг хан улд үүрэгдэх цагдаагийн 1-р хэлцэд гүйцэтгэх гэсэн үг. Юу болж байна? Хурцаач ч юу? Юун оргон зайлах нь битгий гэлэн чинь хурцаа сайлсан 76 оргочхоор байсан юм шүү. Өгн нөгөө нийгэм төржсэн мэдээлэлээр нөхцөл байдал хандлагаар бол тэгсэн чинь өнөөдөр болохоор хурц нь оргон зайлцсан асуудал яригч байна. За энэ бас нэг юм сони юм байна. Хан улд дүүргийн шүүх юм шийдвэр гаргав. Хан улд дүүргийн шүүх ингэ шийдвэр гаргаж ирсэн чинь за хурц алгуулсан. Хурцаа ийцсэн мэдгүй. Ингээд 90 сурвалжлах ингээд үр хөвгөл. За Монголд 90 сурвалжлал нь Монголд олдохгүй бол олон улсад Интерполд хүсэлт гаргаад ингээд 90 сурвалжилдаг юм бай. За Норвей алт уяг гэдэг хүний нэхэмжлэлтэй юм хэрэг ингэж. Гэтэл чин энэ дээр ийм мэдээлэл гараад ирлээ. Нүүс пресс дээр хурц шүүхэд ялж Батцамдан бурууга залруулахаар болдог. Нөгөө нэг шүүхтэр нь хурц ялж идэг. Оргон зайлцсан хүн шүүхтэр ялж ийн гинэ. Ийм сонин логикгүй, утга хавцалтлаггүй ийм юмыг Монголын шүүхээс л харна. Энэ шүүх засаглалгээ чи үнэхээр язгч. Нүг шүүхийн шинтгэл гэдэг бид нар ямархуу нөхцөл байдалтай энэ шүүгчдийг өмгөөлж ялээ. Яаж энэ усуудыг дэмжиж ялээ? Шүүх хараат бус байх ёстой. Ямархуу нөхцөл байдал нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал ямар байж байгаад шүүгчдийн цалинг нэмжээлээ Монголын төр. Ямар шатлалаар нэмжээлээ? Одоо энэ шүүхийн байж байгаа нөхцөл байдлын нар, уялдаа холбоогийн нар, тагнуул цагдаа тусгай байгууллагатайгаа ажиллаж байгаа, хамтарж байгаа тэр нөхцөл байдлын нар. Ерөөсөө нэг юм нийгмийн хүлээлт байна шүү дээ. Ерөнхийлөгчийн мэдэлд АТГ шүүх прокурор байж байгаа. Ерөнхий сайдд нь цагдаа тагнуулын байгууллага байдаг. Нэг хэрэглэрүүлээд нөө ерөнхийлөгчийн харьяаны байгууллага руу очихоор унагчдаг. Ерөнхийлөгч нэг асуудлыг тагнуул юм уу цагдаагийн байгууллага руу явуулахаар ингэдэг нэг ийм зөрчилдөөн дундаас эн чинь бүр иргэд туйлдч дуусчихна. Нэг шүүх нь хурцаалгуулцтай одоо төгөөч Интерполоор 90 сурвалжлах гэж байгаа хүсэлт тавьж идэг. Нөгөө шүүх нь хурцыг Батцамдан гүтгчжээ. Батцамдан уучлалтгүйч нэр төрийн сэргээх ёстой гэдэг ийм асуудал тавьж байгаа. Хан улд дүүргийн сүүх хурцыг 90 сурвалжилж, Баян зүрх дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүх, тагнуулын ерөнхий газрын даргасан хурцын нэхэмжлэр улсын хурлын гишүүн Батцамдан толбогдох хэргийг хэлцээд Батцамдан буруутай гэж үзэж байна. За энэ дээр үзэгч таах хүмүүс өөр өөрсдийнхөө дүгнэлтээ өгөөл байгаа. За ингэ байж исэн чинь одоо хэрэг сонирн болно. Ингэ байж исэн чинь Баяр гэдэг хүн гараад ирдэг. Гинт. Нөө хурцын асуудал чинь ингээ хурц Батцамдан гэдэг асуудал яригдчихсэн чинь Батцамдан Баяр болоод ингээ сувг өөрчлөгдөж штэ. Салбарлж. Монгол Улсын ерөнхий сайд асан Санжийн Баяр шүүхийн үүдэнд эр хүн шиг хүрээд ирэх юм байгаа үстэй ахын дүүгсэн юм гарчигдор улсын хурлын гишүүн Батцамданд нээлттэй загтлаа хэлж. Ил загтал. Монгол Улсын их хурлын гишүүн Батцамданд ёстой гоё юм болж байна. Одоо ёстой нөө улс төргөөч чи онц сонирхолтой хэлбэрлэг орлоо. Нам харгалцахгүй бүлгэлтийн сонирхол явж штэ.
одоо өөрөөр хэлбэл намын ялгамж байхгүй боллоо шүү дээ. Бүлэглэл хамгийн чухал болчихлоо шүү дээ. Төрийн дээр нам байдаг гэж хэлсэн бол одоо намын дээр бүлэглэл байдаг болчихлоо. Бацамдан гişүнэ. Сүүлийн хэдэн жил таны хүндсэн муу муухай олон сэдв дотор миний нэрс ёс юм шиг авчуулагдж явсаар сүүлдээ бүр голдох байдалтай болж ирлээ. Энэ бүхнийг миний бие төвчж өнгөрөөсөөр өнөөхөрлөө ноцтой гэх асуудал байн хүндэж олонний анхаарлын төвд байх гэсэн таны хүсэл сонирхлыг ойлгож байна. Харин өөрөө тодрон асч харагдах сонирхлын үднэс өрөөлийн нэр төрийг гүтгэлгийнхээ галд хуухлахыг ойлгож уучлах аргагүй юм аа. Тийм болоод ил цагтлыг бичиж байна. За ингээд энэ үндслүүдийг ингээд бичсэн байна. Энэ Эрдэнэтийн 51%-аар барьцаалж баярын засгийн газар баталгаа гаргаж өгсөн. Баяртай хамт хулгай хийсэн тэр хүмүүсийг барих хэрэгтэй, хорих хэрэгтэй. Баярын засгийн газраас баталгаа гаргаж авсан тэр зээл бол мөнгө угаалтын нэг хэлбэр гэсэн утгатай мэдээлэл хийсэн. Тэгээ эний чинь аль бие ёсоор хуулийн байгууллагад хөргүүлтэй үндслүүд нь 1-р тийм, 2-р тийм, 3-р тийм, 4-р тийм эцэст нь ингээд тодорхойлсон. Одоо чинь 4-р гэх үндслийг уншаад тэгвэл хувь хүний чинь хувьд танд зөвлөх хэдүүг вэ? Улс төр хийж байгаа нь ингээд хүнээ болох ёсгүй. Хувь хүний тодорхойлогддог гол зүйл бол хүний мөс чудгаа. Одоогоос бараг 7 жилийн өмнө 2011 оны 100 та бид хоёр нүрээ хараад нэг уулзч байсан. Тэр уулзалт таны хүсэл санаачилгаар болсон бөгөөд та бид хоёр улс төрийн болон амьдралын олон сэдвээр ярилцаж удаан сууснаа би санаж байна. Та тэгэхэд баярхаа танаас суралцах юм надад ихвээ. Та хэдийгээр өөр нам гэлээч би тантай багш шавын барилдлагатай явмаар байна. Залуу хүний хувьд би танаас асууж та надад ах хүний ёсоор зөвлөж яваарай гэж хүсч надад хэлж байсан ч үргэлж санагдаж байна. За юу ойлгож байна андаа бүжээ. Ийм нөхцөл байдал тэгээд ингээд эцэст нь ингээд Монгол улсын иргэн ерөнхий сайдаас нь эс баяр гэд ёсолсон гэд ингээд тавьсан байсан. За ингэлээ хариуд нь мэдээвийн сайт дээр улсын хурлын гишүүн Батцамд нь Твиттер дээр хариу өгснийг нь тавьсан байсан. Ах минь дуудсан газар чинь би очино. Энэ хариуд нь улсын хурлын гишүүн Батцамд нь Твиттерээр баяргаан цагтлыг бүрэн ихээр нь уншлаа шүүхтээ өгөөд ариун нэр төрөө цэвэрлэж авдаа ах минь би очино дуудсан газар чинь гэмээр өөрийнхөө Твиттер утсаараа ирж байна. Яг нөгөө сувг булаана гэдэг чинь энэ байхгүй юу? Одоо хаяг төөрүүлж хэлж шээ. Батцамдан хурц гэдэг ийм нөгөө прогноз яваад нөгөө хурцсан нэрэн суралцдагтаад энэ төр болсон чи одоо яаж ирсэн чи Батцамдан баяр гэдэг өөр драма гараад ирлээ шээ. Мэдхгүй одоо тэгээд энэ улс төрийн энэ жүжигний төгсгөл нь хаана байдгийг хизээ чим яаж дуусах юм бэ? Би бол нэг л зүйлийг ойлгож байгаа. Хурц гэдэг нь оргон зайлаагүй. Тим юм байхгүй. Оргон зайлсан ч холдоогүй. Та нар боддоо Монгол төрийн ордонд парламентын гишүүдийг ямархуу нөхцөл байдалд ёстой гүлэг шиг гүлбэлзүүл зууж илээ. Тэр хүн хинээс айж юунээс айж зүгтхий жишээ. Хоёрдугаарт нь яагаад зүгээр ингээ хаягн дээр байхгүй байхад нь хууль шүүхийн байгууллага ийм амар өндрийг авах гэж байна. Хурц тодорхой л байгаа шүү дээ. Дагаж явж байгаа нэг л хүн байгаа шүү дээ. Саяхан сошиалоор тэр чигээрэл битүү явсан шүү дээ. Нэг гадаад нөхрийн ард суудсан казино тоглож исэн нэг ирхэм өчигдөр битээр үзүүлж исэн санагдаж байна. Нэг покер тоглоод ийм өндөр одоо хэдэн төгрөгийн читон байдгийг ингэж тавьчихад тоглож ирснийг битээр үзүүлж исэн. Ойрхон тэр хүний л ойрхон баг шүү дээ. Би бол одоо өөрөөсөө хайх онцгийн шаардлагагүй гэж бодод. Бүр ингэн шүүхээр шийдвэр гаргуулan эрен сурвалжлаад энэ төр. Эрен сурвалжилж байгаа хүн чи ягараа нөгөө талын шүүхтэр ялаад байж идэв. Ялсан хүн юунээсээ аж зүгтаад байна. Айгуу сонирх ийм нөхцөл байдлууд үүсэж байна да. Өнөөдөр бас нэг ийм жиргээ явсан байлээ. Нийтлж Баабурын жиргээ л дээ. Дандаа л ингэж ярина. 2009 онд Just Батгүй Эрдэнэтийг барьцаал 140 сая доллар хусгаж ерөнхий сайд Батболд хуулийн сайд нэмдэрж гадаад сайд зандан шийдвэр байсан. Одоо нэмдэржийн хийж байгааг хараа. Алтан хуйг дөрөлж хуйрлуу жигчгсэн загасны ой санамж 8 секунд бидний ой 8 хоног болохоор аргагүй л дээ гэл. Одоо ерөөсөл бид нар гэртээдхэн юу яриа сууж ялаа. Одоо өнөөдөр тэгэхэд Бацамдан баяр гэдэг хоёр хүний тухай ярих яриатай болоод явж шít. Одоо юу ингээд хэсэг явна. Харин тийм. За ингэж л 51% 40% гэдэг асуудал чинь мартагдаад. За энэ яах вэ? За энэ яах вэ гэхээр за эн чинь эхлээд ингэсэн шүү дээ. Бацамдан хурц гэдэг ийм төвчлэл эхэлж байгаа. Ингээ явж байсан чи одоо салгачлаа шүү дээ. Бацамдан баяр болгочлаа. Мэдв. Ингээ явж байгаа ч одоо яах вэ? Араас нь баяр Батүр ч юм уу болохоор нөгөө хоёр чи бүр ингээд бүр нөгөө Бацамдан хурцоо чи хоёлоо байхгүй болох юм шүү дээ. Одоо баяр дээр хин чи те баяр алтчин ч юм уу те. Нөгөө бөмбөгрийн. Ингээд тэгээ сонирмш болчих. Энэ Австрийн тактик маркет гэж юм. Яг энэ дээр л ингээд өмнө нь болж ирсэн үйл явдалтай холбоол бидний зүгээр битүүгэндээ явагдалцсан л байгаа байхгүй.
8 хоногийн ой санамжтай байна бид чинь. Гарч ирсэн улс төрчид нь одоо байгаа гол дүрээрээ өмнөх түүхийг юу ч биш болгож ярьж болдгийм байна л гэдэг юм зүйл. Нэг л жишээ үзүүлээ заяа. Түр удирдах байгаа тэрхүүн ийм ой санамжтай байхад бид яах юм? Ерөнхийлөгчийн сонгуульд хизээ боллоо. 2017 оны 6 сар. 6 сард. За энэ 18 оны 6 сар болоогүй байгаа шүү дээ. Болоогүй. Жил болоогүй шүү дээ. Хагас жил болж шүү дээ. Тэгэхэд энэ хүний ой санамжийг хар заяа. Шууд бухчих. Нараа энэ дүрсийг бариад өгч юм. Энэ зүгээр ингээд Хөвсгөл аймагт иргэд олон нийтэд уулзаад явж байгаа юм. Ерөнхийлөгч уулзаад явж байхад энэ Ахмадын ой санамж бол тов тодороо байж байгаа байхгүй. Иргэд гэсэн чинь энэ хүнийг загнаж байгаа. За одоо сонсороо таагүй. За дуугийн сайхан Хөвсгөл өгөрөө. За юу ойлгоо. Энэ бол тухайн үед зүгээр улс төрийн шоу болгосон. Энийг би хамлаагүй. Би тэтгэврийн зээл чөлөөлөж би хамлаагүй. Энэ зүгээр тухайн үед зүгээр арцлаа минь хүмүүс надад давж ирэн ингээд баг хүчээр хүч юм шүү. Зүгээр судлаараа гэсэн гэж шүү дээ юм чинь. Ийм ой санамжтай байх чинь бүгдээрээ л ийм байхаас аргагүй байхгүй. Сонгуулийн шоу сурталчилгаа болгоод явуулсан. Яг нэг өрнийг асуудал хамгийн их яригдчих байгаа шүү дээ. Тэгэл одоо бүхэн өртөө хэдэн сая долларын өртөө, хэдэн мянган долларын өртөө гэж ярьж байнгут за тэгвэл өрийг нь тэглэх асуудлыг л ярьчий гэл Арс намын штаб дээр яриад нэр дэвшигчдэр бичиг барьж чвол одоо бэлгээ нэр дэвшилэхэд би за энэ иргэдийн өрийг тэглэж өгөөрэй авлаа. За би одоо тэглэх талаар бодлоо. Сая одоо энэ ерөнхийлөгчийн үгнээс ойлгогдож байгаа хандлага нь бол зүгээр амар хүчин татцсан юм ярьлаа шүү дээ. Арс намын хөө авчирд өгсөн надаа би бол авъя гэж яриаггүй. Би юусэн ийм амлаач уу? Тэгсэн чи ингээд одоо чи ерөнхийлөгч бол энэ хүмүүсийн өрийг тэглээрээ энийг судалж үзээрэй гэж ингэчихсэн юм а гэдэг ийм сонин одоо юу ярих вэ? За энэ эрх баригчдад би бас нэг зүйлийг хэлье. Их хурлын гишүүдээс хөрөнгө оруулалтын мэдүүлгээ 29 гишүү гэсэн байна. Та нар хуулиа биелүүлэхгүй бол иргэн биелүүлэх юм уу? 30 гаруй мянган иргэн энэ хөрөнгө оруулалтын мэдүүлгийг чинь тайлгнаж танилцуулж байгаа хэвээр. Өнөөдөр энэ чухал цэгмээ сайт дээр байна энэ мөнгө тундаг гэдэг авилгатай төмс газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлсэн мэрэгчлэн байна. Хөрөнгө оруулалтаа худлаа мэдүүлэх юм бол яа гэхээр албан тушаалыг чинь бууруулдаг юм байна. Албан тушаал бууруулдаг юм байна. Төрийн албан агчдыг. Ингээд төрийн бүх албан агчид хөрөнгө оруулалтын мэдүүлгээ гаргаад өгчдөг юм байна. Их хурлын гишүүнийг албан тушаал бууруулна гэж яах юм? Нэг юм халтшгүй бүрийн эрх гэдэг нэг амар том ам байна. Их хурлын гишүүнийг бүрийн эрхийн албан тушаал бууруулж иргэд иргэдийн хурлын төлөөлөгч болох юм. Одоо нэг ийм үг байдэн шүү дээ. Намайг хэн тоож нохоо хэн саах үг. Одоо тэгээд өнөөдөр ийм асуудал. За улсын хэмжээнд хөрөнгө оруулалтын мэдүүлгийг явуулсан ямар байдалтай байна гэсэн 86% байна. Энэ мэрэгжлийн хүн яг ингээ бүх ярилцлага тайлбарыг өгсөн байж байгаа. Энийг зөвхөн сонирхол үзэгч тавхан чухал цэгмээ сайт руу ороод үзээрэй. Тэгсэн пүүжи өнөөдөр нэг ямар ноцтой асуудал яригдав. Бид хөрөнгө оруулалтын мэдүүлгээ хуулийн хугацаанд нь гаргаад өгөх боломж байна. Их хурлын гишүүд ийм санал тавьж шít авилгатай төмс газар. Яаж гэсэн чинь хамгийн гол нь та нар бидний мэдүүлсэн хөрөнгө оруулалтыг нийтэд битгий зарлаад байгаа чинь. Юу гэсэн үг юм? Нийтэд зарлах гэж л энийг авч байгаа. Нийтэд зарлахгүй бол та нарын хөрөнгө оруулалтын мэдүүлгээр ямар үлийг хийх юм бэ? Одоо ингэж шít та нар яагаад хөрөнгө оруулалтын мэдүүлгээ хугацаанд өгдөг юм бэ гэсэн чинь та нар өгчөөр аваад чинь нийтэд зарлах чаддаг шít. Үгүй яагаад бид яагаад мэдэх хэрэггүй юм бэ? Төр тусж байгаа би миний сонгоцсон таны сонгоцсон тойргоосоо самлаагууд явуулсан төрийн түшээ чинь жилд орлого нь огцон өссөн байхыг бид мэдэхгүй яагаад байж байгаа юм. Одоо тэгнэ. Одоо ерөөсө буцаад нэг АТГ-гээ барьцааж эхэлж шít. Тэгээ бид нар гаргаад өгье л дөө тэр хөрөнгө оруулалтын мэдүүлгийг өгье сайхан өгөөд бай. Та нар энэ гадагш нь гаргахаа бодчихлоо. Авилгатай тэмцэх газар тэргийг чи яах юм бэ? Хувьдаа ашиглахгүй шүү дээ энэ чинь. Нийтэд мэдээлэх гэж танаа тойргийн гишүүн чинь энэ сард энэ жилд орлого нь ингэсэн байна, буусан байна, үр зээлтэй бол тэгсэн байна, авлагатай бол тэгж, мал сүрэгтэй бол ингэж гэдгийг чинь харуулах гэж байгаа шүү дээ. Өөрөөр энэ хөрөнгө оруулалтын мэдүүлгийн хэрэг байхгүй шүү дээ. Тэгэхээр мөнгө томлох гэдэг нэмэгтэйг ярилцахыг би бас үзэгч таахныг ороод үзээрэй. Энд чинь хууль зүйн бас маш олон тийм гац гаргалтай юмнууд байдсан байх шүү. Хүлээх хариуцлага юм ч гэсэн бас хуулиндаа маш тов тодорхой тусцсан байдсан байх шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм.
За сэтгэлээсээ явуулъя. За 2 дахь дээлтэй үнэхээр гоё шүү. Бензиний үн их бага хэмжээгээр бүгд нэмчихлээ. Уг нь татвараас чөлөөлөд үн нэмэхгүйгээ үздэй бухимдаж байна гэсэн байна. Хурцыг татан буулгамаар байна гэсэн. Хурц чи одоо татан богцсон ямар ч ажиллаадгүй л байгаа шүү дээ. Солонгос руу явах гал одоо Монгол залуучуудтайгаа адилхан л байна. За хурц Корейд байгаа казиногоос олж болно л гэсэн байна. Энэ бензин бүр арай юмаа самбар дээр 1660 гэж бичсэн байх юм а. Яг авахаар 1740 гэж байх юм а. Яаж байгаа нь гэхээр мэдэхгүйгээд баримт өгөхгүй юм аа л гэж байна. За хурц оргон зайсан штэ баг ерөнхийлөгч элчин сайдын батламжийг нөгөөг байхад л улсын хурал дээр дэмжээл баг оройн гараад явцсан байсан биз дээ гэж байна. Өмнө говийн цогццэд Петровсын бензин 1960 байна. Зураг оруулж болдоггүй 2000 хүрэхнээ арай л байна гэсэн байна. Нэгдүгээр эмнэлгийн эрүүн нүүрний бисасал даатгалын хүнээс шүд авахд 100,000 төгрөг зөөлөн эд авахд 50,000 төгрөг гэж байна. Мөнгөгүй бол хогчно гэдэг болжээ. Тэгээ шүдний зураг авахлах шаардлагагүй. Хүнийг хажуудаа байдаг лабораторид заавал 22,000 төгрөгөөр зураг авахулж иргээд бизнес хийж байна л гэж. За монголчууд нэг л өдөр тесрэндээ харж байгаарай гэсэн байна. Баяр таныг оюу толгойн гэрээнээс авилгал авч баядсан гэдгийг Монголын 3 сая хүн мэднэ л гэж байна. Билгээл яриад байх юм аа гэсэн байна. Сэлмэгдүүлэлтийн мөнгө өгөх сураг байна уу? Тодруулаач гэж байна. Хүүхдээ хайсан гэд байгаа тэр хүн мөн үү хүүхдтэй болох гэж өдрийн бодол шөнийн зүйд болж байгаа хүмүүс маш олон байдаг юм а. Бурхнаас ирсэн бурхныг хайрлаж чадахгүй тэнийг юмдаа чи хүүхдийн заяа гомтон заяа муутай хүн юмдаа л гэсэн байна. За Бацаандангаа хамгаалцгаая ард түмэн гэсэн байна. Бензиний үн өсөж байгаа нь мие инх бол ерхий сайд хөрс өхийг унахын тулд өөрийн мэдэлд байгаа бензин шаглагчтай турхирж байгаа нь Монголын иргэдээ уландаа гიშгэж байгаа хэрэг юм а. Монгол ардын нам хагарлаа ард иргэдтэй битгээ нааж тамлаад байл даа л гэж байна. Хагарлаа битгий наагаад байгаа ч яа гэж. За жилд ганц уулдаг сар шинийхээ хөтөлбөрийг төлбөртэй суугаар үзээрэй гинэ арайчтэй энэ улсад чинь одоо ядуучууд нь баярын дугаараа зурагтаараач үзэж болохоо байх нэ. Нэртэйгэр нь мөнгөгүй зурагт битгий үзгээд хилчгээч гэсэн байна. Яах вэ тамнэ авилгалчид хууль шүүхийг худалдаж аваад шудраг гишүүдийг маань намнхан дайл гэсэн байна. Хотын иргэдийн хурлын төлөөлөгчд гэсэн хүмүүс ард түмний төлөө юу хийдэг болоод улирал бүр 12 сая урамшуулал авдаг юм бэ. Тэтгэвэр тэтгэмжийг болохоор зэрэг 17 мянга 27 мянгаар л нэмж ард түмнийг доромжилж байна. Өөртөө 300 мянгаар амьдраад үзээч яа гэж байна. Өмнө говийн 70 цадгадад бензин 92 1850 төгрөг байна шүү. Энэ Петровс шунхлаа магна тред колонкууд үнэ буулгамаар байна л гэж байна. Хүмүүсээ бензинээ авахаа болчихоо. Нийтийн тээврээрээ л үйлчлүүлцгээе. Хэдэн монопол нөхдүүдийг тийжээж хандлаа. Роснефтийг орж ирээд бэлэн болтол нийтийн тээвэр галт тэргээрээ л явцгаая л да гэсэн байна. Заавал уншаад өгөрөө байрны мөнгө тодорхойгүй баахан мөнгө авч байгааг тодруулах юмсан. Сар бүр 10,000 төгрөг юунд төлж байгаагаа мэдэхгүй юм а. Халаалтын мөнгө гэж аваа дээр нь ус халаасны мөнгө гэж 3,000. Цэвэр бохор ус гэж аваа дээр нь усны суур үн гэж 2,500 төгрөг. Цахилгааны мөнгө гэж аваад дээр нь цахилгааны эрчим хүчний суур үн гэж 2,200. Сэргээгдэх эрчим хүчнийгээд 2 янзаар 3,000 орчим. Телевизийн 1,100. Цахилгааны гих мэт ингээ баахан мөнгнүүд аваад байна л гэж. За баяр тагнуулын ерхий газрын хурц баяр цогт Just Батгүй сайхан бэлэг илбэгдөрж улсын хулгайнуудыг хорих хэрэгтэй л гэж байна. За амжилт хүсье гэсэн байна. Бүтэн 2 жилийн цалингийн зээл нийлээд $5,000 хүрч чадахгүй байгаа цалин гэж нэрлээд ч яах вэ? Зарим бүр огт цалингүй цайнийч мөнгөгүй өгөхгүй ажилуулах хүсэлтэй бэртгчэнгүүд байх юм а. Тийм байж гүлгшиг үгээр нь байх гэсэн санаатай байх юм а л гэсэн байна. Угаасаа тарих угаалт ой санамж арчигч та хоёр сэтгүүлч бас тарих угааж байгаагаа мэдэхгүй болж байгаа юмыг болохгүй талаас нь ярьдаг дандаа болохгүй мó санаалж ярихаар үзэгчдийн ой санамж арчигдaltaгүй яах вэ? Одоо сэтгэлийн хөөрөл өөрсдийнхөө бодлыг ярихаа болох хэрэгтэй. Аль болох болохгүй бүтггүй талаас нь л ярих юм аа л гэсэн байна. За хилэн цуугнагийн бол өөрийнх нь үзэл баримтлал баг та. Тэгээд танихыг ялгсангүй уншлаа. Өмнө говь аймгийн төвд бензиний үн хитрхи юм аа. 92 1850 1860 төгрөг байна л гэсэн байна. Одоо нэг тэгэхээр болж ийн гэлт. Бензин 2000 руу өгч чинь болж шүү. Сайхан бай. Яг болж ийн гэж л ярих гэж шүү дээ. Одоо болохгүй муугаа энэ чинь бензин 1950 хүрлээ гэдэг чинь тарих угаалт гэхээр чинь за тэгээ хүмүүний үзэл бодол дээр ямар тайлбар хэлэх вэ? Байгаа нөхцөл байдлыг л бодтойгоор хүргэж байгаа шүү. Би нэг л зүйлийг хэлээд байгаа. Болж байгаа юмыг бүтэж байгаа юмыг
өдөр шөнөгүй давтан үзүүлж байгаа хангалттай хил мэдээлэл зогсоод байгаа. Засгийн үйл ажиллагааг сурталчилдаг, парламентын үйл ажиллагааг танилцуулдаг. Тэр битгийг л иргэдийн нийтийн урал засаг даргын хамгааллын газрын үйл ажиллагаа хүртэл өдөр шөнөгүй сурвалжилж нийтэд болж байгаа бүтэж байгааг нь бүр өстой хоног алхаслахуй дуулгаж байгаа юм мэдээлэл зогсоод өчж байгаа шүү дээ. Бид яагаад болохгүй ярьдгийг хэр зэрэг тийм хар юм ярих дуртай даа биш. Тийм хар юмд энерги шингэсэн улсуудтай биш шүү. Нэг ч ихсэн асуудал шийдэгдчих юм болов. Нэг ч ихсэн асуудал цэгцэрчих юм болов. Ярьж хэлж байгаа энэ асуудлаас нэгэнд нь ч гэсэн үр дүн үзэгдчих юм болов гэсэн гордлогыг л тэгээд байгаа шүү. Өөр юу ч биш шүү. Бензиний үн хямдрлаа гэд ганцхан би хямдхан бензин авахгүй л. Бүгдээрээ л тийм л хэлбэрт орно. Бензиний үн өслөө гэд өргөн хэрэглээний барааны үн өсчхөр би ганцаараа үнэтэй юм авч чиглэхгүй л байхгүй. Нийтийн юм гэдэг чинь өөрөө идэх юм аа. Нийгэм шиг бас нэг тийм асуудал чи өөрөө идэх юм аа гэж хэлээд байгаа. Стратеги гэж яагаад нэрлэдэг вэ? Одоо энэ дөр жишээ дөргөө бичсэн шүү дээ. Би нефт импортлогчдод хариуцлага тооцсон. Хариуцлага тооцохгүйгаас хариуцлагагүй байдлаас бүх зүйл эхэлж байгаа юм. Дор нь хариуцлага тооцоод төр дор нь одоо юу гэдгийг торгуул шийтгэлээ ноогдуулаад хууль зөрчсөн үйлдэл болгонд нь иргэн хүнд ямар хариуцлага тооцдгийг яг тэр шиг нефт импортлогчдод харьцсан бол өнөөдрийн даврал үүсэхгүй байсан л гэж би санал нийлж байна. Үдийн хүртэл эрхлүүлсэн, өнөөдрийн хүртэл тэтгсэн, даанчтай гэмээр олон тэрбум төгрөгийг хийсэн. Бүр тэр битгийг л ийм шатгуун түгээх станцын захирлыг эзнийг их хурлын гишүүн хүртэл болгож өгсөн. Тэс петролиумын эзэн улсын хурлын гишүүн Гантөмөр, Баттөмөр. Таны шатгуун түгээх станц энэ Улаанбаатар хотод Монгол улсын хэмжээнд уриалан дуудаж хамгийн ихний татвар тэгэлснээс хойш үнийг нэмлээ. Та төрийн төвшөө хүн. Тэгээ энэ яадгийн гэсэн чинь өнөөдөр салбарын сайд нь яриа сууж шít. Юус ганцхан зүйлийг хэлж байгаа. Юунаас болсон гэж чинь хувьчлах ёсгүй юм байдаг юм аа. Тэрийг хувьчилснаас бид нэр ийм нөхцөл байдалд орж байгаа. Шинэ засгийн газар өнөөдөр салбарын яамнууд шинэ бүжгүй чившиг ингээд хариуцлагатаас нэг ч тооцож чадах юм гэхлээр манай улс шиг өнөөдөр стратегийн нэг гол салбараа хувьч хийжүүлсэн улс дэлхийд байхгүй. Бүгдээрээ тэтгэврт улс шатан болон энэ нийтнийхээ салбарыг зөв төрөний төлөө авдаг. Орчин холбооноос тийм байна. Бүгдийн бүх улсууд тийм байна. Манай шиг өнөөдөр шинэ шатан нийтнийхээ асуудлыг бүгдийг хувьч хийжүүлээ. За дээрээс нь гол маха бүгдийг хувьч хийжүүлээ. Тэгээд ингээд өөрсдөө хувийн аж ахуйн нэгжүүдийн тоглолтод ороод төр засгийн үйл ингээд чиглэлээр гаргаад яг ард түмнийхээ нийтлийг их ашиглан зогсоод тэрэ бариад боломжтой авчирч байгаа юм. Одоо тэгээ энэ зүйлийг чинь салбарын сайд хэллээ шүү дээ. Бид зохиож хэлсэнгүй шүү дээ. Стратегийн гол салбаруудаа хувьчилсныхаа горыг бид нэр амсаа сууж байгаа юм шүү дээ. Нийгэмшилгүй яах вэ те? Нийтээр хувьчлалгүй яах вэ? Бас аж ахуйн нэгжүүд байгууллагууд энэ төр төмний төсвийн төрийн өмчийн олон сайхан аж ахуйн нэгж байгууллага үйлдвэр комбинатуудыг л бүгдийг хувьчлаад авсан шүү дээ энэ ойлгох. Ганцхан болохгүй юм чинь нефтийн бүтээгдэхүүн байгаа байхгүй юу? Манай хоёр хүсэгтэл 100% төрийнхөө мэдлэгийг аваад. Одоо л нэг аятайхан асуудлын их үүсвэр тавигдаж эхэлж байгаа. Юу гэхээр зөв ядаж шатхуун нефтийн бүтээгдэхүүний импортын онцгой бүтээгдэхүүн гэдэг үүднээс нь 60-аас дээш хувийг нь төр хяндаг байя гэдэг ийм асуудал одоо хөндөгдөж байна. Би бол оройтойгүй байх гэж бодож байна. Хоёрдугаарт нефт импортлагчид яагаад татвараа тэглүүлж авангуудлаа дахиад хөдөлж өгөх гэхээр нэг том юм чам харагдаж байна уу гэж. Нөгөө нефт боловсруулах үйлдвэрийг чи явуулахгүй байх гацаал байгаа аахгүй юу? Яг ийм бойкотоор өмнө хэд хэдэн удаа хөндөгдөжсэн нефт боловсруулах үйлдвэрийн ажлыг таслан зогсоож ирсэн. Эдний хүсэл сонирхол одоо бол биелэхгүй байна. Ардагд бол тэр үеих шиг хүлцэнгүй байха болсон л. Энийг болж ирэх юм уу тэгээд одоо ястаа мэдэхгүй. За энэ одоо төрнөөс өш нэг нэр хаяггүй нэг постноос л одоо намайг л элдв янзаар л хэлж өгч байна. Хүлдөө маань хэрэггүй дагсан. Унших юм а ялгаж сонгож уншил гэнэ. Одоо үзэгчдээс ирүүлж байгаа сэтгэлийг би ялгаж салгаж уншиж байсан юм байхгүй. Та өөрөө ингээд хаягныхаа ард нуугдаж ингэж бичиж байгаа орон зүгээр хурж ирээд өөрөө энэ нэг суугаад энийг уншиж үзээрэй. Танд урилга өгч. Яг хин гэдэг нь одоо мэддэхгүй л юм. За энэ сэтгэл ирээд нөгөө нэг охины цагтлыг мартааг өдрөө уншчихж гэдэг. Аа тэгээ. Чи нэг тэр цагтлыг уншиж байна. За би нэг уншиж. Энд чинь нөгөө инх ном охин байхгүй яг хоног нь маргааш тулчаад байгаа юм. Ерөө сүүлийн боломж нь нэг хагалгааны. Тий хагалгааны. За би бол гэхдээ мэдээллийн сайтуудаас асуудлууд байгаа. Энэ заавал унших хэрэгтэй. Сонгоо архын дүүргийн 4-р хороо, алтан дараа 3-р гудамж, номер 42 Гантөмөр цэрэн бүжид гэдэг ингээд утасны дугаараа бичээд инх ном охины ээжээс нь Монгол комментэд хандсан юм аа.
Тэнийг би өчигдөр олох гээд үнэхээр олж чадаагүй. Ийм байна. За миний охин инх номон одоо 4 настай төрсэн цагаасаа илэгний сироз гэдэг өвчнөр өвчлөж шаналж байна. Илэг шилжүүдэн суулгах хагалгаанд яаралтай ороо гисэн. Би 3 хүүхэдтэй өрх толгоосон эмэгтэй өвчтөө хүүхдээ сахиад ажилгүй суудаг. Охин минь өвдөөд их хэцүү байна. Ядаж эмийн авч өгч чадахгүй их хүнд болчтоо. Охиноо хараад сэтгэл санаагаар унаад сууж байна. Илэг нэгтээ Монгол ард түмнэ. Охинд минь тусламжийн гараа сунгаж туслаач, амьдрал бэлгэлээч, дансны дугаараа бичлээ, 6 дугаар ороо ээж цэрэм мужидгээд 50-25 тэгс 84-65 гэсэн дансны дугаарыг бичээд охиныхоо зургийг хавсаргаж чааваас 4 настай юм байна. Ажил зургийг харагдах нараа. Тийм ээ, би нэг очиж нэвтрүүлэг хийчихсэн юм да. Илэгний царооцтой гинэ. Илэг шилжүүлэн суулгачвал бүрэн идэх боломжтой гэж байгаа шүү дээ. Одоо чи илэг шилжүүлэн суулгаалаа шүү дээ. Суулгаж байгаа. Монголд суулгаж байгаа шүү дээ. Бүр доонороос нь суулгаж. Доонороос, амьд доонороос суулгаж байна. Тэгээ одоо энэ чинь Усын клиникийн төв эмнэлэг гэдэг 1-р эмнэлэг ба шүү дээ. 1-р эмнэлэг дээр сая одоо энэ 2-р сарын 4-нд байна уу? 5-нд байна уу? 4-5-ны үед байна. 43 дахь нь орлоо шүү дээ. Амжилттай. 43 дахь хагалгааг тэр сэргэлэн багшаа удирдлагын дор 1-р эмнэлгийн эсцлийн тасны эмчнэр орчсон. Хавдар хүртэл хийчихдэг бол доо. Хавдар судлалын үндэсний төв дээр сая бас анхныхаа илэг шилжүүлэн суулгах юм хагалгааг хийсэн. Боломж байгаа. Боломж байгаа. Ер нь бас иймэрхүү юм дээр нэг төрийн бодлого чинь үнэндээ тотох юм. Бас энэ захин сошиалдуудыг олон сайхан залуучууд байна л да. Олон хүмүүсийг бас орон сууцтай байр байшингийн янзаас савлаад ингээл өгчөж байна. Хүнд хамгийн гол зүйл гэхэл эрүүл мэндэл байгаа шүү дээ. Тэгээд 4 настай энэ охинд нэг эрүүл мэндийн тал дээр мөнгөөр биш юм а гэхэд ядаж энэ байгууллагуудтай нь холбоо өгчдөг, бичиг баримтыг бүрдүүлээд өгчдөг ийм хэмжээний тусламж дэмжлэгийг бас үзүүлээд өгөөч. Би энэ охин дээр 2 жилийн өмнө очиж нэвтрүүлэг хийжсэн юм байна. Тэгэхэд хөөрхөн инээж хөхрөл гүжсэн гидсэнд нэг жоохон цүр ийдсэн. Тэгээд бас л донор хэрэгтэй байна, хагалгаанд мөнгө хэрэгтэй байна л гэсэн тийм нэвтрүүлэг байсан. Одоо бол нөхцөл байдал бүр улмал дордож ихсэн байна л да. Амар байгааз. Чи боддоо 2 жил 2 настай байхад чи очиж сургуульжилж ийсэн. Чи сургуульчлаад нийтэд үзүүлсэн. 2 жилийн дараа гэхэд Монголын төр хөдлөв байна л гэж бод. 2 жилийн дараа төр 2 настай хүүхдийн өмнө хариуцлага үлээж чадахгүй. Нөгөө хүүхд 4 настай боллоо. Өвчнөө нөхцөл байдал нь одоо хэд дахин хүндэрсэн чи хүндэрлээ. Ээж нь энэ хүүхдээ сагсаар байгаад ажилгүй юуч хөө имийн авч өгч чадхаа байл. Одоо үнэхээр хийхгүй галуу шүү дээ. 2 жил шүү дээ. Бүтэн 2 жил. Бүхэл бүтэн Монгол болсон шүү дээ. Хиндэж буруу хийгээгүй, хэрэг хийгээгүй альч намын гишүүн биш хүүхд. 2 настай хүүхд та нарын аль туганд орчих хэсгүй. Тэгээ энэ ээжийнх нь нууц нь энд байна шүү. 8913 3758 гэсэн юм дугаар байна. Согин наргын дөрвийн 4-р ороо алтан тариа 3-р гудамж 42 гэсэн байна шүү. Хаяг нь юм байна. За арай л нэр би одоо бүр бодох. Сая одоо улсын хурлын гишүүн Гарамжаа очоод хэдэн тоон гурил тараасан байлээ сонгоо арга. За тэгэл одоо улсын хурл сонгогдсон их хурлын гишүүн болохгүй зарим нь нүүрс хүртэл тараалаа штэ бүгд чиг дээр хараад яриа сууж ирсэн. Ингэж нэг хахуйлдаж 2020 оныхоо санал бэлтэж байгаа нэг ч гэсэн одоо жишээ нь энэ хүүхдийг л хөл дээр нь осгоцсон их хурлын гишүүнтэй хүн юу ярих юм? Та нарт боломж байгаа штэ. Төр төмнөөс авсан, татвар төлөгчдөөс хулгайлсан, хумсалсан, авилгалаар хөлдсөн тэр мөнгөнийхөө хорыг гаргалдаа ядаж. Ийм сонин байгаар одоо юу гэвдээ те 120 орчим сая төгрөг юм билээ шүү дээ. Ер нь үндсэн зардал. Их л мөнгө л дөө. Гэхдээ гадаадад хийгдэх тэр хань шүндөртэй орнуудад хийгдэх хагалгаатай харьцуулахад энэ баг тусч байгаа. 50 мянган доллар хавцаад болж. Гэхдээ гадаадын улс орнд бол 100 мянгаас наашгүй болж байгаа. Тийм л бай. За нөгөө эцэггүй гэсэн шалтгаанаар нэраг ууданд хийж хайсан асуудал чинь ньюсмен дээр гараад ирчихсэн. Сая над руу нэг мессенжерээр линк шийдээ те. Энэ их хүүхдийн эрүүл мэндийн төвийн баруун талд байрлах хогийн цэгт үлгийтэй хүүхдэд хайсан гэх дуудлага цагдаагийн байгууллагад өнгөрсөн тоног төрсэн. Хас 20 хэмийн хүүтэнд энэ орчинд ээж дээрээ ирээд нэгэн хонжууга нэраа өрөө хогийн савнд хайна гэдэг дэндүү өрөв төхмөр гэргээ. Ил хэргийн дагуу Баянгол дүүргийн цагдаагийн албаагчид нэран ихийг олж эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж байна. Цагдаагийн албаагчид 18 оны 2 дугаар сарын 8-ны өдрийн 15 цагийн орчимд нэраг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хүлээлгөө өгсөн. Нэраг хүүгийн их нь 22 настай гэгч бөгөөд эмнэлгээс гарахдаа нэг хоногтой бяцхан хүүгээ гялгар утанд хийгээд хайчихсан байсан гэж. Харин азар нэран би эсэн минь их хүүхдийн эрүүл мэндийн төв дэмжлүүлж байна. Энэ асуудлаар нийслэлийн цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх хэлцээ ахлах мэрэгжилтэн баяр баясгалангаас дараах зүйлийг тодруулаа гэдэг. Тодруулга нь тэр чигээр бүр ихээр байсан. Яасан гэхээр ерөөсөө ганцхан зүйлийг хийсэн маа. Эцэггүй гэдэг шалтгааныг л хэлж байгаа. Ийм сонирн болчихсон нийгмийн сэтгэл зүйтэй хүртэл бас анхаарахгүй арай л биш байна. Хүн хүүхдтэй болох гэж, үр удамтай болох гэж яаж алийг алдаж явж байгаа тэр бусдын зовж байгаа бусдыг бас бодоод үзэх хэрэгтэй. Тэгээ хоёрдугаар би энийг юус ойлгодог. Энэ хүүхдээ хайж байгаа ээжүүдийн хэлдэг ганц үг л энэ байхгүй. Эцэггүй хүүхд төсгөө яах юм. Үгүй эцэггүй хүүхд юу гэж хаана гэдэг юм бэ?
Юунаас үүссэн хүүхд ирж. Ёстой ор хүнчлөөсөө олдчихдаг юм уу? Ийм гачин ийм ухамсар туйлдчихсан юм. За бүгдээрээ биш л дээ. Залуучууд бол бас гоё сайхан болж байгаа. Энэ мэтийн асуудал байна. Харамсалтай л. Амар тийм юу хэлэх вэ? За давруу колонкод бензинийнхээ үнийг нэмэхгүй байж чадахгүй байгаа юм бол засгийн газар зохицуулт хийж Оросын бензинийг оруулаач ээ. Хин саад хийгээд байгаа юм бэ? Боломж байна шүү дээ. Цаг хугацаа яваад байна. Ард иргэд улам л хүн дээр тусч байна шүү гэсэн байна. За мундаг шүү. Тоо зарим нэг хүмүүсийг бүү тоо нэр усаа нуусан юмнууд бол хэцүү шүү гэсэн байна. Дээлтэй гоё харагдаж байна шүү гэж байна. Үннийг хэлсэн хүнд өхөр өшөөтэй гэж жингэр нохоо хуцчил байж, жингийн цуваа явж л байдаг штэ. Зүгээрээ амжилт гэсэн байна. За хоёроо амжилт хүсье. Хоёроо зарим нэг 90 минут мэддэхгүй шалчгансан хүмүүсийн сэтгэлийг бити тоогоорой л гэж байна. За наад хоёр чинь бидэнд хэрэгтэй юм ярьдаг юм аа. Таалагдахгүй байгаа бол үзэхгүй байж болно үсттэй. Элдвэр хүнд оромжлох хэрэггүй байхаа л гэж байна. За ээжиг нь дугаарыг өгөөч ээ гэсэн байна. Шууд хэд 89 13 37 58. За энийг л цөмөрөөнийг хараа. Энийг л босгочвол монголчууд бид нэр ёстой ивдээ байгаа юм байна. Хүчтэй байгаа юм байна гэдгийг л харуулъя. Ёстой чадна шүү. Энэ 4 настай хүүхд бүрэн боломжтой гэж байгаа байхгүй хамгийн гол нь. Амар хурдан төлждөг гэж байна баг насны хүүхд. Доонор дэлгэг шилжүүлэн суулгахад маш хурдан хөл дээр босчдөг, маш хурдан эдгэрдэг. Энэ одоо 120 сая төгрөг ингээ бодхоор амар л байгаа юм. Олонний хүүхч оломгүй далаа гэж бид нар чадна да. Энэ төр 2 жил хөдөлсөнгүү. Тэр дүүргээс нь ийм л асуудлыг чи шийдэж өгнө гэж сонгогдсон гişүүд үндсэндээ гурил нүүрс тарахаас л гитэрсэнгүү. Тэгээ тойрог болгонд бол 3 тэрбум төгрөг авч байгаа хүмүүс шүү. Тэгэл гурил тараалаа, халуун сав тараалаа, зургийн дэвтэр тараалаа өгч байна. Баглруул хүртэл өглөө шүү дээ. Тэрүүгээр чи одоо яг нэг удаа идэл тэгэл бид нар гаргана шүү дээ тэр гэж. Тэгэхэд нэг хүүхдийн эрүүл мэнд бүхэл бүтэн хүнийг босгож ирнэ гэдэг чинь харуулъя л та. Манай монголчууд бол ийм зөвд бол үнэндээ урамтай шүү дээ. Ийм юм дээр нэгтгэрээ бас нэг энэ дэлхийд байхгүй ийм эвлэгдэх хүмүүст савхгээ босгоод бол энэ хүүхдийн энэ санхүүжилт бол болчих байх. Тэгээд бүр энэ салбар яам нь мэрэгжлийн байгууллагууд нь тусалж дэмжих ямар боломж үүдээ бас хөнгөлөх талаас нь бас энэ усууч гэсэн ажилчил баймар байгаа л дугуун дээ. Жоох юм биш төхөр хийж 4 настай гэдэг чинь. За адууга бууддаг монгол залуучуудыг танилцуул. Өө хөрх танилцуулах гэсэн чи ингэж. Гэхдээ би энийг юусоо ойлгохгүй юм бүжин. Цагдаагийн байгууллагаас нийтэд үзүүлж байгаа мэдээ энэ чинь хүнд сэрэмжлүүлээд байгаа шүү дээ. Морилууга тэр унаарууга буу шагаага зогсож ийн гэдэг энэ одоо Монгол эр хүний ой тоонд багтдаг юм баг та. 6 адуу суурин дээр буудсан залуучууд. Энэ 8 хүн байгаа. 4 машинтай. Энэ ингээд энэ 6 толгой 1 2 3 4 5 6. Ингээд 6 адууг буудаж алаад яг ингээд ачиж яхад нь харин цагдаагийн албаагчд илрүүлсэн бил. Гэхдээ би хүн үү юу вэ гэж асуумаар байна усуудаас. Нэг л их хужааг үдтэй ядсан их оромчд ийм өөрсдөө ийм байвал чи яа. Хоёрдугаарт нь би энэ хууль юм баг. Энэ яагаад энэ хүмүүсийн нүрийг нуудгийг. Хүний адуу хулгаалаад буудаж явахдаа ичээгүй усуудаас бид өмнөөс нь юунд нь ичдэг юм. Гуравдугаарт нь нийтэд сэрэмжлүүлэх хүрэх гэж байгаа юм бол энэ усуудыг хүн танимаар биш. За ийм нөхдүүд чи эдгээр ёстой нөгөө хүнд гарууд биш үү? Эднэрээс мал хүүгээ болгоомжлыг гэдэг бодол бас энэ малчтад очимор шүү дээ. Ерөөсөө би нэг ийм сонимыг ойлгох. Хохирсон хүн ингээд нүүрэн тэр чигээр гараад идэг. Хохирцсон. Одоо малаа хулгаад алдсан тэр иргэн болохоор ингээд гараад идэг. Нөгөө хохирооц иргэн болохоор ийм гавья байгуулсан шиг байж идэг. Ийм нөхцөл байдлыг л ойлгохгүй. Тэгээ одоо адуу руугаа буу шагаагаад мал амтан руугаа буу шагааж байгаа хүмүүс чинь тэгээд удахгүй монголчууд маань хин руугаа буу шагаах гэдэг байна гэдэг л асуудал болоод эхэлж байна л. Тэгээ нөгөө хулгай хийж байгаа болохоор хурдан шуурхаа яахын тулд тэгж тийм арга юм. Цаг л хэмнэж шүү дээ. 8 үлээ 4 машинтай өөрөөр хэлэх юм бол зүгээр ингээд нэг юм бэлэн юм дайраад өнгөрж байгаа юм шиг л явж ирэх гэсэн үг байхгүй. Тэгэл одоо гарал үүсэн тодорхойгүй малын тэр махыг нь одоо хэн авч хэрглэж байгаа бол гэдэг бас асуудалтай. Тэгээд одоо асуудал байна болж. Найруулагч тохио өгчих шиг шүү. Харин тийм байна. За чи дэлгэцэн дээр сэтгэлдлүүдээ явуулахгүй хоёлаа загнуулнаа. За ээжих нь уцын манайхан сонссон хүмүүснээс ингээд бичээж явуулчихсан байна. 89 13 37 58 ээжих нь уцаа гэсэн байна. За ээжихийн дугаарыг ахаад нэг хилээд өгөөч гэсэн байна. За энэ хүмүүс бичээж явж байгаа учраас та харсан байх. За саны хоёроо гэсэн байна. Тогны мөнгөө өгсөн чинь дэмжих төлбөр 998 төгрөг нэмж авсан байна. Энэ ямар учиртай юм бэ? Тодруулаад өгөөч гэсэн байна. За хаягдсан хүүхдтэй уулзмаар байна. Эхийн цагаан сүү хэрэгтэй шүү дээ гэсэн байна. Энэ хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвчний
Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд цоо эрүүл хүүхд гэсэн шүү дээ тэр хүүхд. Цоо эрүүл хүүхд гэдэг. Өнөөдөр энэ өдөр мэдээлэл хэлбэр илүү тодорхой гарна. За тэгэхээр тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг авчиж болох байх тий. За өндөрлчих болхоо. Юу сэтгэлдлүүдийг чи бас ер нь алгасахгүй сайхан зэгцлээ уншиж таа шүү дээ. Миний муу найз хөөрхий. Магтуулан муулуулан ямар ч хэлсэн тэгэл битсэн бүх сэтгэлийн арга гарах шиг л боллоо. 500 гаруй иргэн үзчихсэн байж та сая. Арга байхгүй дийлдэхгүй л онолт. 18 цаг 41 минут Монгол Коммент нэвтрүүлгийн Мегмар гарагийн дугаарыг түрээд өндөрлж байгаа. Өнөөдөр яригдсан хэлэгцэн олон асуудал бас үзэгч та бүхэн авах гэхийн ухаанаар хандаараа сар шинийн баярууд дөгч чинь сайхан бэлгэлтэй аль болох амандаа тостой өрөөлтөө тим яриа хэлцлүүдийг л ярьж хэлхийг л хичээж ирвэлзэж байгаа. Гэхдээ болохгүйгийн хажуугаар нүдэн анаад чихээ таглаад өнгөрдөг одоо ийм ёс зүйн үйлдэл бол байж болохгүй шүү гэдгийг бас иргэд үзэгч та бүхэндээ хэлье. Нийгэмдээ идэх өндөртэй байгаараа гэдгийг уриалъя. За нэгдэж нийлсэнд бас баярлалаа гэдгийг хэлэх ёстой. За. Уриалъя та. Монгол комментэд нэгтгэе. Хамтдаа гэр бүлийн урамшуулт хөтөлбөрт бүртгүүлээд хоорондоо үнгүй яриарай.